ээлжид намлаа хийх гээд ирсэн байгаа. Тэгээд бид нар дуудлага, сүм, сүмийн одоо тодорхойлтын талаар энэ зүйлүүдэд ярьж байгаа. Тэгээд Библи өөрөө тэр чигээрээ хучин гэрээ, шинэ гэрээ, сүм гэж яг юу болох талаар бид нарт хэлж өгсөн байдаг. Тэгээд Бурхан өөрийнхөө үзүүлсэн сүмийн дагуу Мосег цүлт одоо майхан сүм барай гэж хэлсэн ба. Тэгээд Мосегийн одоо барьсан майхан сүм бол Мөнхийн улсаас Бурхан өөрөө Мосег харуулсан яг тэр загварыг хаанач ямар ч деталаар нь зөрчилгүй барьсан учраас Бурхан тэр майхан сүмд орших боломжтой болсон гэж бидэрт одоо Библи бичиж үлдээсэн ба. Тэгэхээр харин бид нар өнөөдөр хүний гараар баригдаагүй тийм одоо сүм дотор бид нар тийм сүм болж амьдарч байгаа. Сүм дотор бид нар өөрсдөө тийм сүм болж амьдарч байгаа. Бид нар тийм сүмд дуудагдсан. Бидний дуудлага бол Бурхан өөрөө амьдардаг амьд сүм байхаар бид нар дуудагдсан ба. Тэгэхээр сүм ба дуудлага хоёр бол хоорондоо нэгт холбоотойгоор явж байгаа юм. Бид нар энэ биш хэрэг бид нар энийг ойлгох юм бол Есүс Христэд хүмүүсийг итгүүлэхийн тулд сүмрүүлж чирэх ёстой юм байна гэдэг уламжлалт шашинлаг ойлголтоосоо бид нар өөрөө ирэхгүй татгалзах болно. Хүн Христийг хүлээж авах ёстой. Гэхдээ сүмрүү сүм гэдэг нэг тодорхой орон байрлуу чирж аваачснараа биш. Сүмрүү ирэхдээ ч тэр хүн үнэхээр ямар нэгэн зүрхний илчлэл дээр одоо дуудлагаараа ирэх нь шүү дээ. Тэр утгаараа дуудлагаараа ирж байгаа хүмүүсээс бүрдсэн тэр сүм үнэхээр хаанчлын зорилгыг гүйцэтгүүлж чадах газар дээр бурхны засгийн газар болж чадах юм байна. Тэгэхээр бид нар өнөөдөр яг энэ сүм ба дуудлага дотор яригдах зарим нэг зүйлсүүдийг танартайгаас хуваалцаж ярилцъя гэж бодлоо. Тэгээ бас би бас нэг зүйлийг анхаарал хэлчмээр байна. Өнөөдөр манай энэ офс байрлаж байгаа давхар дээр маань энэ сургуулийн нөгөө улсын шалгалт явагдаж байгаа. Тэгээд оюутнуудын хөдөлгөөн чинь байна. Бид нарт бас орж ирж байгаа шүү. Та нар маань энийг бас ойлгоорой. Тэгээд бид нар удахгүй зааланд цоглана хийхээр зэрэг энэ мэд саад балуу бол байгаа. Есүс өөрөө даалдагч нарыг суулгаж байгаа гэж үзсэн байхээр би бол цорын ганц үнэн, би бол цорын ганц зам, би бол цорын ганц зам үнэн амь гэж хэлсэн байдаг. Тэгэд өнөөдөр сүм бол үнний баган болох ёстой юм аа. Одоо Паулийн загталтаар байгаа шүү дээ. Сүм бол үнний баган юм аа гэж. Яагаад сүм үнний баган байх ёстой вэ гэхээр та хоёрын дотор тэр үннүүд суулгагдаж эхлэхэд суулгагдан гэдэг чинь бид нар өөрөө ирэхгүй тэр үннээр амьдрдаг болно гэсэн үг. Одоо нөгөө утлаас амьдж байгаа юм шиг дүр үзүүлэх биш. Бүр бидний эд эсэнд, оюун санаанд, үйл хөдлөлд, амьдралын хэм маягт маань үнэн ингээд шингээд ирэхээр бид нар тэр үннээр амьдрж эхэлдэг. Тэр үннийг хийхгүй бол бид нар одоо өөрсдөө тарчлах нь шүү дээ. Одоо Паул хэлсэн шүү дээ. Би сайн мэдээг тараахгүй бол би өөрөө бүр байж сууч чаддгүй гэж. Яг түн шиг үнэнгүй үнэн дотор амьдраад ирэхэд бид худлыг төвчж таарлаа. Тэгэхээр сүм яг Улаанбаатар хотод энэ үндэстэн дотор хотын сүм гэдэг энэ одоо олон ариун хүмүүс дотор нь үнэн байгуулагдаж байгаа энэ ариун хүмүүсийн цогцлолт бий болсон цагаасаа эхлээд үнний баг нь болохоор Христ Есүс гэдэг тэргүүнлүүгээ тасралтгүй өсөж байгаа гэж бид ойлгож байна. Үнэн бид нар бүтэн сайн өдр болгоо ярьдаг. Үнэн бид нар өдр болгоо одоо ерэн хайдаг. Үнэн бурхан бидэнд харуулж өгдөг. Тэгээ энэ аягүй чухал. Яа гэвэл Есүс бас юу гэж хэлсэн бэ гэхээр хулгайч бол хулгайлж алж устгахаар гэдэг юм аа. Тэгэхээр хулгайч өөрөө одоо диавол муу ёрын сүнсний өөрийнх нь хамгийн гол стратеги одоо яг энэ эцсийн цагуудад одоо тэнгэрлэг газраас тэр эрх мэдэл засаг захиргааг барьж байгаа харанхуун засаглал ямар стратеги барьж ажиллаж байгаа гэхээр хуурам эхлэх гэдэг маш том стратеги. Энэ бол диавол бол олон шин арга замыг бол бодож олж чадахгүй ч тэр чинь бүтээгдсэн тэнгэр илч. Харин тэр өөрийнхөө
арга залтай бол үнэхээр овжин бөгөөд залтай түүнийгээ хэрэглэж одоо дадсан сурмгаа хэрэглэдэг тийм нэг юм. Тэгэхээр бид нар өнөөдөр эцгийн стратеги мэдхээс гадна сүм ялангуяа үнний баг нь болсон сүм диаблийн стратеги юу гэдэг мэдэх хэрэгтэй. Схем нь юу юм бэ гэж. Схем нь юунд дээр баригддаг вэ? Юу ч хуурам мэхэлтээр л баригддаг. Тэгээ бид нар одоо түүний хуурам мэхэлж байсан өнгөрсөн он жилүүдийн туршид одоо энэ үндэстэн дээр хуурам мэхэлтэд явуулж ирсэн. Маш олон үр дагавар бид нар харж байгаа. Магадгүй итгэдэггүй хүмүүс, бүр тэр утга итгэдэг хүмүүс үртэл тэр хуурам мэхлэх ажиллагаанд нэхитэг автсан учраас үнэн гэж юусаа байхгүй юм байна. Бурхны үнэн бол зүгээр л сүн дээр яригддаг, зөвхөн одоо сүн гэдэг барилаг дотор л одоо яригдвал хүчтэй байдаг. А яг сүмний дөрөв хананаас гараад ирэхээр үнний хүч ерөөсөө ажилтгүй юм байна гэж хүртэл одоо ойлгох болсон. Яагаад гэвэл худал хуурам бол өнөөдөр яг л одоо бүр цунами шиг, байгалийн гамшиг шиг одоо ингэж амар их хүмүүсийг эзэлж, амьдралуудыг хулгайлж, сүйтгэж алж байгаа байхгүй. Тэгээд бид нар болж байгаа аимшигтай зүйл бүхний цаана заавал ямар нэгэн худал хуурам байгаа өнөөдөр харж байна. Заавал ямар нэгэн худал хуурам. Хүмүүс өнөөдөр амиа хорлсон ч гэсэн өөрийгөө хуурсаар аваад л амьнаснаасаа татгалцаж байгаа байхгүй. Би амьдрах хэрэггүй юм байна. Мэдхгүй бодд. Диавол түүнийг юу гэж ятгадгийг би сайн гэж мэдхгүй. Магадгүй гэр бүлийн хүчирхийлэл байгаа тийм ээ. Гэр бүлийн хүчирхийлэл байгаа. Энэ бүхэн хизээч дуусахгүй юм байна. Энэ бүхэн хизээч алга болохгүй юм байна. Би бол ингэж л амьдрах тавилантай юм байна. Маш хүчтэй мэхэлчихэж байгаа байхгүй. Тэгээ нөгөө хүмүүс ч тэр мэхлэл дотор амьдраад ирэхээр ерөөсөө нүд нь яг тэр одоо өөрийнх нь өөрт нь хилж өгöd байгаа тэр худал хуурмын дагуу зүйлсүүдийг л олж харж байгаа. Тэгэхээр одоо болж байгаа бүх үйл явдлуудын цаана маш хүчтэй хуурам мэхлэлт явагдаж байгаа юм аа. Тэгээ бид нар өнөөдөр одоо сонгуул болох гэж байна. Бид нар бүгд маш их санаа танилцтай байгаа. Тэгээд бид нар хувь хүнийг бүр залбирж байгаа гэж би итгэж байгаа. Яг тэгэл энэ сонгуул бол бидний урд тойжд харж байгаагүйгээр маш олон хүнийг олон нэр дэвшигчдийн хамарсан юм зүйл болж байна л да. Тэгээд бид нар бохимдж дээ те энэ хүн гарах эсвэл тэр хүн гарах эсвэл. Тэгээд энэ бүхний цаана юу явж байгааг бас дахиад хуурам мэхлэлт хүчтэй явагдаж байгаа. Манай одоо ер нь манай гэлтгүй аливаа уулс үндэстний засаг захиргаа төрийн байгууламж нь үнэн биш болоод ирэнгүүт худал хуурмуудаар суурилсан бол ерөөсөө тэнд ямар ч одоо тийм бат байдал тогтохгүй маяг л үнний баг нь гэдэг чинь одоо тухайн нийгмийг тулж байрч одоо унгаахгүй тогтоож явах тэр зүйл шүү дээ. Тэгэхээр Паул үннийг баг нь мэдгэсэн ба. Та өдөр өнөөдөр хотын сүм гээд энэ айлд амьдртгаа. Хотын сүм бол бурхны хөвгүүдийг төрүүлдэг хэвлий. Хувь төрлөнгөө гүйцэтгүүлэгчдийг төрүүлдэг төрх газар нь зөвхөн төрүүлээд хайчдаг газар бол огт биш. Төрүүлээд тэднийгэ дадлагжуулдаг, тасгалжуулдаг, сургалдаг, сахилгажуулдаг гэж би хэлмээр байна. Сахилгажуулдаг, үнний баг нь болгож тавьдаг. Бидний хүн нэг бүр маань гэртээ үнний баг нь болох хэрэгтэй. Бидний гэр бүлүүдэд худал хуурмаг үржин оших юм бол яг эстэг хөрөнгөтэй ажиллах нь. Тэгэхээр бид нар гэр гэртээ үнний баг нь болох хэрэгтэй. Тэгээ бид нар хамтдаа цуглахад бид нар энэ хотын бид нар энэ үндэстний баг нь хизээч нурж унахгүй энэ үндэстэн хизээч диаблын хорон хүмүүс санааг гүйцэтгэхгүй яа гэвэл үнний баг нь учраас. Тэгээд хотын сүм гэдэг энэ айл үнэхээр энэ үндэстний найдвар нь болох ёстой юм а. Би таныг дахиад л ятгаж байна. Бид нар аль хэдийн найдвар нь болцсон ба. Би үнэхээр залбирахдаа ариун сүнстэй хамтрахгүй бол одоо бүр имээдэг бас. Яагаад гэвэл бидний амнаас гарч байгаа үг сүнсний ертөнцийг энэ үл үзэгдэх ертөнцийг тодорхойлоод байна шүү дээ. Яг ямар байх хэвтэй юм бэ гэж. Тэгэхээр бид нар ариун сүнсгүйгээр залбирна гэдэг маань дахиад нөгөө худал хуурам руу бидний хөтлөж байгаа юм. Өнөөдөр хэрвээ диаблийн стратеги нь худал хуурам болсон бол хүмүүс үннийг олж харах хүртэл таатай хөдөлмөрлөх хэвээр.
үннийг олж харахын тулд хүн сүмд ирэхгүй, хүн танаад ирнэ, хүн бас манаад ирэх байхгүй. Тэгээд тийм мэдээж сүмд ирнэ. Би сүмд ирэхийг буруу гэж байгаа юм биш. Зүгээр ирж байгаа тэр хүн үнэнлүү очиж байгаатай яг агаар нэг байх хэрэгтэй байхгүй. Хүн ямар ч хүний дотор сүнс байдаг учраас хүн өөрөө сүнсээр үннийг таньдаг. Тэгээд үнэнд бууж өгдөг, үнэнд мөрөгдөг, үнэнд сүгддөг. Үнэн бол Есүс Христ өөрөө. Тэгэхээр бидний дотроос үнэн хэрхэн яаж ингэж ялгарч гарч ин тээ? Үнэн яаж бидний амьдрал дээр ингэж одоо амьдралын өдр тутмын одоо зүйлсүүд дотор маань үнэн яаж ингэж одоо гарч ирж гэн, илэрхийлэгдэж гэн, илчлэгдэж гэн гэдгийг хүмүүс хараад бидлээ ирнэ. Тэгээд биднэрлээ ирээд би мөн тэр төрх газар ч юм очи. Би мөн тэр хөв талинга гүйцэтгэлэгч нарыг төрүүлдэг газар очи. Би бурхны хүүхэд болъё. Би үнэхээр утга учиртай амьдрий. Би худал хуурангаас салхаж гэн. Би үнэн дотор амьдрья гэж тэгэ хэлэх болно. Тэмэл учраас бид нар Есүс Христийн авралын зарын цэвэр бөгөөд тунгалаг ямар ч холцгүй тийм одоо мэдээг тараах хүмүүс нь бид нар болчихж байгаа. Тэгэхээр энэ мэдээг тээж аваа. Энэ мэдээ чи өөр бүх хариултыг тээж байгаа шүү дээ. Энэ мэдээг тээж байгаа хүмүүс маань эхлээд үнэн дотор үнэлэгдэх хэрэгтэй байхгүй юу? Цэцэг одоо ургам шиг үнэлэгдээд ургаад үр чимс нь гарч ирэх хэрэгтэй. Тэгээ хүмүүс хараад аа үнэн гэж үнэхээр байдаг юм байна гэж хэлнэ. Тэгээд танд ч гэсэн бас хүмүүс хэлдэл баг. Аа нэг л өөр юм аа. Танайх нэг л өөр юм. Нэг л өөр. Одоохондоо тэд нар магадгүй нэг л өөр гэдгээс илүү үгийг хэлж чадахгүй байгаа бах. Гэхдээ бурхан нэгэнт хүний зүрхэн дотор нэг л өөр байгааг харуулж чадсан бол тэр нэг л өөр гэдэг нь үнэн хэрэгтэй бол үнэн болох бидний эзэн Есүс Христ юм байна гэдэг. Заавал харуулна. Бурхан ихэлсэн ажлаа авч явдаг, хүчилсэн ажлаа дуусгадаг. Тэгэхээр та хэвээр бол үнний баг гэдэг хэзээч мартаж болохгүй маа. Энэ бидний дуудлага байхгүй. Яг л бурхан бидний ертөнцөөс өрөөс үүтэй адилхан болгохоор хүүгийнхээ дүр төрхийн дагуу бүтээхээр дуудсан бөгөөд хүүн цорын ганц үнэн, цорын ганц айн, цорын ганц зам юм бол та бүхэн дотор тэр үнэн байна, тэр зам байна, тэр айн байна. Энийг хэдүүлээ бөөцөлж, ургуулж одоо бурхан яаж тасралтгүй тэтгэж байгааг нь харж, үнэмшиж, итгэж ингэж амьдрах тэмүүл цаг үе дээр бид ирчээд байгаа маа. Тэгэхээр бид нар зөвхөн үнний баг нэж энэ үндэстэн одоо нураахыг хулгайлж алж устдахыг санаарахж байгаа диаволын схемийн эсрэг төрөн гарч ирсэн маш хөвтэй хүмүүс. Энэ үндэстэн дахиж хуурм мэхлэх боломжгүй болсон байхгүй диаволд. Боломжгүй болсон та хэлж олно л доо. Гэтэл өнөөдөр амар амар зүйл хараад гараад байна шүү дээ гэж. Би бас боддог, би бас бурхнаас асуудаг. Аа, нялхаж байгаа хүмүүс ямар буруутай юм бэ? Дүүж 3 сартаа хүмүүс нас орж ин яа тэд нар ямар буруутай гэж одоо тэд нар өөх болоо гэж. Тэгээ би нэг удаа Библийг уншижсэн чинь гайхалтай ишлэл олсон юм аа. Тэд одоо би сайн санахгүй байна яг хаанаас уншижсэн аа. Тэгээ би санахаараа хэлнэ. Тэгээ тэнд дээр юу гэж хэлсэн бэхээр хүмүүс Исаия гэсэн мэха. Хүмүүс яагаад цагаас өмнө нас ордгийг ерөөсөө тэр нөгөө үлдчихэж байгаа хүмүүс нь ойлгодог. Аа яагаад гэвэл тэрэнд нь ерөөсөө санаа тавьдгүй. Хинч тэрэндээ бодлогоширдгүй. Яагаад ингээд няраа хүүхэд том хүмүүсийн гарт ингээд нас ордгийг эсвэл яагаад ерөөсөө хүүхдүүдийг хинч тоохгүй, бид нар ямар ч хамгаалтгүй хөрхи амтд тэгээ бид нэр аюул алхам тутамд нотож байгааг мэдэхгүй шттээ. Тэгээ нас ордгийн хинч энэ талаар боддгоо үнэн бидстэй. Бид нар хүмүүс их ихтэй юу гэж реакцэлдэг вэ гэхээр тэрний буруу, миний буруу яг тийм байвалсан, яг тийм би болсон гэдэг. Гүгүү хинийч буруу гэхээсээ илүүгээр энэ нийгмийн чинь ингэж одоо хөдөлгөөд байгаа агаарын хүчин гэж байна. Бид нар тэрний эсрэг зогсож байгаа ш. Бидний тэмцэл бол хүмүүсийн эсрэг биш аахгүй юу? Бидний тэмцэл үйл үзэгдэх ертөнцийн захирагчд ба эрх мэдтэнгүүд диаволын эсрэг тэмцэл байхгүй. Тэгэхээр диавол тэрийг яаж хийгээд байна гэдэг бид нар харах хэмжээнд хүртэл оюун санаа маань өөр болсон хүмүүс шүү дээ.
Тэгэхээр тэр ажил дээр юу гэсэн тэгэхээр ирэх хатуу цаг үеэс ирэх аимшигтай хатуу амьдралаас бурхан тэр хүмүүсийг аврахын тулд одоо тэднийг насрахыг зөвшөөрдөг юмаа гэж бичсэн байгаа байхгүй. Тэгээ энэ бас одоо надад тодорхой хэмжээнд ойлголт өгч байгаа. Аа зөв зөв яг ингэж байгаа юм байна. Хүн бол зөвхөн үхэх алга боллоо гэдэг дээр нь санаа тавиад байгаа байхгүй. Гэтэл яагаад ийм юм болдгийг тэгээ энэ бүхнийг бурхан тэгээд өхүүлээд байгаа юм огт биш. Зүгээр насрахыг зөвшөөрсөн. Харин яагаад ийм зүйл болж байна гэхээр дахиад хэлэхэд нөгөө л гуурын мэхлэлтийн чинь гор үр дагавар гарч ирж байгаа. Ямар ч үр жимсгүй, ямар ч үр дагавргүй юм гэж хэзээ ч байхгүй. Филиппаас биднэрт маш тодорхой хэлжсэн. Энэ миний чихэнд үр байнг дүнгэндэг. Юу гэсэн үг вэ гэхээр үр дагавар байгаа гэдгийг үргэлж ухамсарлаж гүнгэрэ гэж хэлсэн шүү дээ. Үр дагавар заавал байгаа. Хуурам мэхлэлтэнд үр дагавар байгаа. Хэрв та хүмүүст зүрх сэтгэлээ өгч амьдрахгүй бол үр дагавар байгаа. Бид нар хариуцлагын тухай аюух ярьдаг. Хот исэн бол ерөөсөн хүн болгон л одоо хариуцлагатай амьдрах тухай ярьдаг. Хариуцлагатай амьдрах хүртэл биднээс зүрх сэтгэлийг шаарддаг хүмүүс. Хүн зүгээр л яанаас та хариуцлагатай л байх ёстой. Хариуцлагатай л бай гэдэг. Ингээд гүгэж байх юм бол та хариуцлагатай нэгэн болж болно. Гэхдээ хайргүй хариуцлага бол юу ч биш. Тэмүүл учраас Паул маш тодорхой хэлсэн. Хайргүйгээр би өөрийгөө шатаагаад ч нэмэргүй юм аа гэж. Тэр та бодоорой. Хариуцлага бол би хайртай учраас хариуцлага үүрдэг. Би энэ үндэстэнд би үнэхээр хайртай. Энэ үндэстэнд яаж те жоохон одоо хөвгүүнээс энэ үндэстэнд ингэж одоо би болгож нэгтгэж гаргаж ирж байгаа. Тэгээд энэ үндэстэн хэрхэн хүчрхэгжүүлсэн, энэ үндэстэн хэрхэн дараагийн сул дараа болсон, энэ үндэстний туулсан, түүх, соёл бүгдэнд нь би хайртай. Хайртай гэдэг нь зүгээр л ярихын тулд эсвэл ингээд ойлхын тулд эх орны тухай дууг сонсоод тэр дуудуулахын тулд биш. Би зүгээр л хайртай учраас би хариуцлагатай. Хариуцлагатай байдал нь надаас хүүхдүүдээ их орондоо хайртай, бурханд хайртай хүмүүс болгож хүмүүжүүлэх юмсан гэдэг тэр хариуцлагыг миний дотроос би болгож өгдөг. Энэ хариуцлагыг хийхгүй болохоор миний хайр ажиллахгүй байгаа хэрэг. Тэгэхээр хайр танд байгаа л хариуцлага заавал давж гарч байна. Хариуцлагыг гаргаж ирж байгаа хайр. Маш сонирхолтой жишээ. Филипп пастор ярьжсэн шүү дээ. Ноа болохоор тэр үед өөрийнхөө гэр бүлийнхнийг аваад хөвгч замд орсон юм аа гэж. Тэгээд бурхан Авраам, Исаак, Яаков гэж нэрлсэн шалтгаан нь болохоор Авраамын эхнэр Сара хоёр бол хаанчлын хамгийн эхний хаан хатуу хоёр байсан гэж. Яагаад? Авраам амар хариуцлагатай хүн байсан учраас үгүй. Авраам үнэхээр бурхан тайртай бас бурханы өгсөн дэлхий тайртай бурхны хүмүүс тайртай. Тийм л учраас тэр бүр маш ёрын, бүр дэндүү ёрын, бүр чихшмээр Содом Гоморагийн төлөө Авраам бурханаас гуйсан байхгүй юу? Уггүй бурхан миний бүр зөвхөн хүн алдвал таасдахгүй тий. Би бүр танаас би гуйхаас айгаад байл л гэхдээ танаас гуймаар 10 хүн алдвал таасдахгүй тий. Бурхан тэгэхэд 11 олчихно бол би устдахгүй гэсэн. 10 болтойг байхгүй. Тэгэхээр Авраамын тэр нэг Авраам ерөөс Садом Гомор хоёр устгах нь ер нь бол зөвдөө ийм бүр арил дэндэд хэсэг. Ер нь бол та устгаач сайх устдаг гээг байхгүй юу? Харин хайр байгаад байсан яа ч юм. Энэ өнөөдөр одоо биднэрт одоо бидний зүрхэнд ариусан сутгах хэвэл л доо. Бидний одоо Иесус хэлдэг зөвхөн өөрт чинь сайн байдаг хүмүүсийг хайрлаад энд одоо ямар гавьяа байна вэ гэж. Ямар ч гавьяа байхгүй. Харин чамааг үгүй яддаг. Манай үндэснийг үгүй яддаг. Манай үндэснийг мөхөөсэй гэж боддог. Монголчуудыг дээрлэхдэг. Монголчуудыг дорд үздэг. Тим үндэстэн зөндөө аваа. Тэдний төлөө залбирах. Тэгэхээр энэ бид нар хийгээд эхлэхэд ариунсаас ажиллаад эхэлдэг юм. Бид нар залбирч эхэлж олно. Хайр байхгүй ч гэсэн заа юу. Залбирч эхэлж олно. Яг л хайрыг би өөрөөсөө ингээд одоо гаргаж ирч чадахгүй ч би ч үсээч ургуулж чадахгүй шүү дээ. Үсээ би маргааш 2 см. Би 1 мм ч үсээ ургуулж чадахгүй. Миний үс
ягч юм одоо ургадаг байхаар бурхнаар бүтээгдсэн. Харин түнчлэн хайрч би мөн за би өөртөө тэр үндэсний хайрлыг хайртай болохоор залбир гэж болохгүй. Харин бид нэр аваа та намайг уучлаарай. Би үнэхээр манай хүүхдүүдийн визээ гаргаад учраас би Лондон бодгор уур мэддэг, би Англиг бодгор үнэхээр дургуун хүрдэг. Гэхдээ мөн хаа мэд та өрөвдөж өшөөх болтугай. Тэр үндэстэн дээр таны нэгүс байх болтугай. Тэр үндэстэн өннийг олж харах болтугай. Тэр үндэстэн ихэмсэ бартам зангаас бууж ирэх болтугай. Мөнхийн хааны өмнө өвдөх сүвдөх болтугай. Таны хонь үндэстэн болох болтугай гэд бид нар залбираад эхлэхэд бидний хүйтэн зүрх рүү хариуцсанс хараа зүтгэж эхэлдэг. Тэгээ бид нэг мэдгээд тэр үндэстэн үнсээ ятгаан болцсон гэдэг. Харин ч тэр үндэстний төлөө ойлон байж залбирч эхэлдэг. Тэгэхээр бидний бид ингэж л үнэн үннийг тээгч болох ёстой юм аа. Өнөөдөр сонгуульд исэн бүсийн хүмүүс дэвшчихэж болно. Мэтэж миний дургуун хүмүүс ч байж та. Тэгээд бид нар дэвшгэнч чухал биш, бид нар гарч ирэхэд чухал биш. Яг л Ром номын 13 дугаар бүлэг дээр бурхан юу хэлсэн бэ? Дээд эрх мэдлүүдэд захирагдаж тэдний хүндэл гэсэн. Учир нь бурханаар тогтоогдсноос өөр эрх мэдэл гэж байхгүй юм аа гэсэн. Маш тодорхой хэлсэн ба. Өнөөдөр христчнээс нэрлэгддэг зарим хүмүүс засаг төрийг эсэргүүцээд хараагаад зүхэд одоо шоронд орцсон явж л байгаа. Гэхдээ бид нар тийм хүмүүс биш. Бид нар энэ үндэстний сайн сайхны төлөө дуу хоолой өргөх ёстой. Магаш хүүхдээ баяр. Энэ үндэстэн дотор дахиж хүүхдүүд хилмигдэж, дахиж хүүхдүүд ёс бусаар хүч болохгүй юм аа. Энэ чинь бидний хариуцлага. Ээж аа бидний хариуцлага хүүхэд хамгийн түрүүнд эцэг их бидний хариуцлага гэхгүй юу? Энийг тэр одоо өөр хинээс ч биш биднээс хариуцлага нэхэж байгаа. Бид нар хүүхдүүдтэй хангалттай хайрч яах вэ? Бид нар хангалттай санаа тавьж яах вэ гэдэг нь. Эсвэл ажил гээд завгүй явна уу? Эсвэл өөртөө одоо юу зарим бүр архитектор сухтуура завгүй байна уу? Зарим нь одоо яа гэдгийг мэдэхгүй бүр нэгэндээ даатгаад өгчсөн тий чийл харах хэвээр би бол одоо ажлаа хийгээ заавалгатай явж байна. Тэгэхээр энэ хайргүй байдал маань хариуцлахгүй байдлыг үүсгэн, хариуцлахгүй байдал маань үржимсэн гаргаж ирэх юм аа. Тэгэхээр хотын сүм бол үнэхээр энэ үндэстэн дотор төрсэн бурхны хөвгүүд огтуд шүү. Хөвгүүд огтуд нь төрсөн учраас байгаль хүртэл, байгалийн үзэгдэл дөрвөн үлрэл хүртэл энд одоо хариуч эхэлнэ. Та нарыг харах хэвээр. Хөвгүүд огт төрсөн учраас бид нар энэ газар бурхны үл үзэгдэх засгийн газар болж гарч ирсэн учраас бид нар нэр дэвших ямар ч алгүй. Бидний тийм шаардлага жоохгүй. Бид нар дуу хоолойгоо нэгтгээд энэ сонгуулийн одоо энэ сонгуульд бурхны шудраг ёс юр бусаар үйлчлэхийн төлөө хамтдаа залбирах ёстой. Шудраг ёс нь үйлчлэх ёстой. Шудраг бус нь байн илчлэгдэх ёстой. Буруу хандлагатай одоо ямар ч худал буурангаар хөдлүүлж байгаа нэгнүүд нь байн илчлэгдэх ёстой. Монгол хүмүүс урд хажид байгаагүйгээр нүд нь нээлттэй байх ёстой. Зүрх нь нээлттэй байх ёстой. Өнөөдөр л яг үндэснийхээ төлөө цосож гарч ирэх ёстой юм аа. Бид та нарыг үнний баг нь болсон сүм гэдэг утгаараа хүн нэг бүрийг шүү. Энд ерөөс сүнслэг хүн сүнслэг биш хүн гэж байхгүй. Бид нар бүгд сүнслэг байх ёстой. Хүн нэг бүр. Үнэхээр энэ хайр, хайраас үүдэн гарч ирж байгаа тэр хариуцлагаас та бүхний залбираасаа гэж хүсэж байна. Би тэгээд яг одоо хотын сүм дотор мөн хотын сүмээс гадна нийгэм дотор аливаа амбицуудыг би Иесусийн нэрээр үнэхээр эсэргүүцэж хин нэгэн болох гэсэн ямар нэгэн одоо байдлаар нөгөө дотоод төвшин үүсэх байхгүй мөртлөө байр суурин дээр очих гэсэн альва шунлыг тэднийг мэхэн төрөгдүүлж байгаа мэхлийн их сурвалжийг би Есүс Христийн цусаар одоо сүрдүүлж байна. Есүс Христийн ясан ясаарч байгаа ясаарч гарч ирж байгаа тэр нэрээр нь би эсэргүүцэж байна. Бидний дунд ч ийм одоо хөрөнгө эсэх ёсгүй нийгэм дотор ч гэсэн худал хуурмгийн маш хүчтэй шунал амбицийн хөрөнгө эсэх ёсгүй юм аа. Бурхан үнэхээр цаг тухай бүрд нь харуулх болтугай. Бурхан өөрийн сүмээсээ эхлээд цэвэршүүлэн ариусгах болтугай. Энэ карантины өдрүүдэд бурхан зүгээр юу бурхан карантинлэгдэг байхад та өөр карантинлэгдэхгүй. Мөнхийн улс мөн түүний хаанчлалын хүмүүст энэ карантин ерөөсөө бидний
боож хаахгүй. Мэдээж бид нэр цуглаж болохгүй. Бид нэр засаг төрийнхөө шийдвэрийг хүндлэн харин та гэр орондоо амьдарч байна. Үр хүүхдүүдэд харж байна. Бид нэр хайраараа энэ үндэстэнд үйлчилж хариуцлагаа мартахгүйгээр урагшлах хэрэгтэй юм аа. Тэгээ надад мэдээж хуваалцах юм бол маш их байгаа. Гэтэ би яг ингээд дуусмаар байна. Хотын сумын эрэгтэй, эмэгтэй хүмүүс, насанд хүрсэн өсвөрийнхэн, нялх балчир хүүхдүүд ирж яваа нялхууд бүгдээрнгийн манд дээр бурхан эцгийн маань сайн сайхан үнэхээр харуугаш болтгоо. Үнэхээр түүний өрөөл бидний хүрээлэх болтгоо. Түүний аврал нь бидний хан мэд тойрх болтгоо. Тэгээ бид нэр энэ үндэстэн дотор өмнөний баг нь олж харагдах болтгоо. Баг нь мэд гэр бүлүү байдгийн байна. Баг нь мэд аавууд, ээжүүд. Үнэхээр үнний баг шиг эр хүн, үнний баг шиг эмгэгтэй хүмүүсэж байдгийн байна гэдэг миний эцэг харуулах гад зэхэж байгаа шүү. Бид нар өөрсдөө явж харуулахгүй. Бид нар ингэж одоо шоу хийж хийгээгүй зүйлсээ хийсэн болгож ярьдаг хүмүүс биш. Харин бидний эцэг маань харуулдаг. Би ийм хүүхдүүдийг, би ийм охтуудыг өсгөж төрүүлсэн. Ийм хүүхдүүд, охтууд та нарын дунд амьдарч байна гэдэг тэр харуулах цаг тун ойрхон ирсэн байна. Есүс хэлжсэн. Хаанчлал хаан аван бэ гэхэд хаанчлал гар хүрхийн дайтай ийм ойрхон ирсэн байна гэж. Хүн хүрээд бариад авч болно гэсэн. Тэр та тэрийн амьдрал бусад хүмүүсийн амьдрал руу гараа хүргээд бариад авах тайны ойртож байгаа гэдэг та бити мартаарай. Бурхан таныг илбэр өрөх болтугай. Бурхан таныг эрүүлэнх эрхтэн бүтэн байлах болтугай. Бурхан таныг бүхий л талаар хангах болтугай. Бас таныг тасралтгүйгээр хөтөлж удирдах болтугай. Баруун гар талдах эзэн чинь мэд байх болтугай. Таныг сүудэр дор халахвчин дор хордуулах болтугай. Бурхан та нарыг илбэр